Сайн байцгаана уу? Би Монгол Космос технологийн коллежийн Монгол хэл уран зохиолын багш Удуул байна. Би өнөөдөр 11-р ангийн Монгол хэлний угсагсан нийлмэл өгүүлбэр гэдэг хичээл орно. За, угсагсан нийлмэл өгүүлбэр хичээлийн зорилго маань нэгтэн угсагсан нийлмэл өгүүлбэрийн бүтэх арга, гол ба гишүүн өгүүлбэрийн онцлогийг таниулах. Хоёрдугаар нь угсруулах холбоог зэрэгцүүлэх холбооноос ялган таних аргад сурах. Гуравт нь гол ба гишүүн өгүүлбэрийг зааглан зөв тайлбарлах аргад сурах гэсэн хичээлийн зорилготой байна. За, эхлээд угсагсан нийлмэл өгүүлбэрийг үзэхээс өмнө өгүүлбэр зүй холбоо арга цагаан нэг эргээд саная. Зэрэгцүүлэх холбоо, угсруулах холбоо, харилцан зэрэгцсэн холбоо гэж байгаа. Зэрэгцүүлэх холбоог бид өмнө нь үзсэн. Зэрэгцүүлэх холбоо нь зэрэгцсэн гишүүд буюу зэрэгцсэн нийлмэл өгүүлбэр байна. Тэгэхээр одоо бидэд угсруулах холбоог үзнэ. Угсруулах холбоо нь захируулах холбоо буюу угсагсан нийлмэл өгүүлбэр байна. За, зэрэгцсэн нийлмэл өгүүлбэрийг угсагсан нийлмэл өгүүлбэр болон хувиргаарай. Зэрэгцсэн нийлмэл өгүүлбэрийг илрүүлэх хэд хэдэн холбоос хэрэглүүр байдаг. Намар болж усны шувууд буцан эзгүүрсэн нуурын зэгс уйтгартайя шуугна. Болж гэдэг зэрэгцгийн жээчээ, буцан гэдгийг хам холбогын ин гэж зэрэгцсэн нийлмэл өгүүлбэр байна. За, намар болж гэдгийг болоход усны шувууд буцан гэхийг буцаж гэж сольсон байна. Өнгөөр ялгасан байгааг сайтар анхаараарай. За, ингээд намар болоход гэдгийг хөх өнгө маань захирсан гол өгүүлбэр. Усны шувууд буцаж эзгүүрсэн нуурын зэгс уйтгартай шуугна гэдгийн өнгө маань захирагдсан гишүүн өгүүлбэр. Одоо бидний мэдэхгүй захирсан гол өгүүлбэр, захирагдсан гишүүн өгүүлбэр гэсэн юм гараад ирлээ. За, энэ юу гэсэн үг вэ гэхээр үйл явдал дараалж болоход аль нэг үйл явдал нь гол үүрэгтэй байна. Иймээс угсагсан нийлмэл өгүүлбэр нь гол өгүүлбэр, гишүүн өгүүлбэр гэсэн хоёр хэсгээс бүтэнэ. Мөн өгүүлбэрийн хэсгүүд нь өөр хоорондоо угсруулах буюу захируулах холбоогоор холбогдсон нийлмэл өгүүлбэрийг угсагсан нийлмэл өгүүлбэр гинэ. Тэгэхээр угсагсан нийлмэл өгүүлбэр нь гол өгүүлбэр, гишүүн өгүүлбэр гэсэн хоёр хэсгээс бүтэнэ. Гол өгүүлбэр нь тухайн зүйлийнхээ гол утга санааг хадгалж байна. Гишүүн өгүүлбэр нь гол өгүүлбэрээ нэмэн дэлгэрүүлсэн утгатай байна гэсэн үг. За, гишүүн өгүүлбэр гэж юу вэ? Сая гол өгүүлбэр, гишүүн өгүүлбэр гэсэн хоёр хэсэгтэй байна гэсэн учраас гишүүн өгүүлбэр гэж юу вэ? Гол өгүүлбэрийн утгыг нэмэн дэлгэрүүлж, түүнд захирагдаж, ямар нэг гишүүний үүрэг гүйцэтгэж байгаа өгүүлбэрийг гишүүн өгүүлбэр гинэ. За, гишүүн өгүүлбэр энийг хэлдэг юм байна. Тэгэхээр гол өгүүлбэр гэж юу вэ? Гол өгүүлбэр нь гишүүн өгүүлбэрээр утга нь дэлгэрч, дагуулж захирагдсан өгүүлбэрийг гол өгүүлбэр гинэ. За, энд нэг жишээ байна. Өнгөөр газар усыг нэрлэхдээ монголчууд уг газрын жинхэнэ өнгийг харгалздаг байна. Тэгэхээр энд харгалздаг гэсэн үйл үгэнд өнгөөр газрыг нэрлэхдээ гэсэн энэ гишүүн өгүүлбэр очиж захирагдаж байна. Тэгэхээр монголчууд уг газрын жинхэнэ өнгийг харгалздаг байна гэдэг нь гол өгүүлбэр. Өнгөөр газар усыг нэрлэхдээ гэдэг нь харгалздаг гэсэн үгэндээ очиж захирагдаж байгаа учраас гишүүн өгүүлбэр. Тэгээд Д буюу нөхцлөөр холбогдсон байна. За, тэгэхээр гишүүн өгүүлбэрийг гол өгүүлбэрт ямар гишүүний үүрэг гүйцэтгэж байгаагаар нь тодтгол гишүүн өгүүлбэр, шууд ба шууд бус тусгатгуун гишүүн өгүүлбэр, байц гишүүн өгүүлбэр гэж ангилдаг. Та бүхэн тодтгол гишүүн өгүүлбэр, шууд ба шууд бус тусгатгуун, байц гишүүнээ мэдэх учраас ингээд цааш нь явъя. За, гол ба гишүүн өгүүлбэрээ маш сайн ялгадаг болчих юм бол энэ угсагсан нийлмэл өгүүлбэр мөн үү биш үү гэдгийг төвөггүй ялгаж чаддаг болно. Тэгэхээр гол ба гишүүн өгүүлбэрийн онцлог нь ямар байх вэ? За, буюу гол өгүүлбэрийн онцлог нь нэгтэн гол өгүүлбэр нь тухайн өгүүлбэрийн гол санааг илэрхийлсэн байна. Зөвхөн тэр гол өгүүлбэрийг уншаад ямар утга санаа илэрхийлж байгааг мэдэх хэмжээний байна гэсэн үг.
Гол өгүүлбэр нь харьцангуй утга төгссөн. Төгс өгүүлхүнтэй. Өгүүлхүнтэй байна гэж байгааз. За гол өгүүлбэр нь утгын хувьд гишүүн өгүүлбэрээ захирсан шинжтэй байна. За гишүүн өгүүлбэрийн онцлог. Нэгт нь гол өгүүлбэрийн утгыг нэмэн дэлгэрүүлж түүнд ямар нэг гишүүний үүрэг гүйцэтгэх нь. Тэгэхээр утгыг нэмэн дэлгэрүүлж гэж байгаа. За хоёрт нь гол өгүүлбэртэй захирагдан холбогдно. За одоо гол өгүүлбэрийн ялгаж бусад гишүүн өгүүлбэрээс гол өгүүлбэрийг ялгах дасгал ажиллая. За өмнө нь үздсэнээс онцлогоос хараад гол өгүүлбэрийг ялган олж зааглаарай. За нэгт нь наад хааны толгойд тусч байхад завга нойрноос сэрв. Таны надад өгсөн номыг би олон удаа уншсан. Монголчуудын морин гарамгайд гадаадынхан ихэд гайхав. За үүний гол өгүүлбэрийг олж тэмдэгтээ тэмдэглээрэй. За гол өгүүлбэрүүд нь. За нэгдгийнх нь завга нойрноосоо сэрв. Завга нойрноосоо сэрв гэдгийг уншчихсан байхад л гишүүн өгүүлбэрч байсан энийг гол өгүүлбэр гэдгийг мэдэж болох нэ. За таны надад өгсөн номыг би олон удаа уншсан гэхээр номыг би олон удаа уншсан. Энэ бол гол өгүүлбэр. Монголчуудын морин гарамгай гадаадынхан ихэд гайхав. Гадаадынхан ихэд гайхав. Хэн гайхсан? Гадаадынхан гайхсан. Гэт гол өгүүлбэр нь энд байна. За тэгэхээр одоо өгүүлбэрийг яаж угсагдсан нийлмэл өгүүлбэрийг мөн бэ гэдгийг нь мэдэх хэд хэдэн холбох хэрэглүүр байна. За нэгт нь угсруулан холбох нөхцөл зөвхөн нөхцлөөр олж болдог байна. Энд нь үүлийн нөхцөлдүүлэн холбох юм. Үргэлжлэхийн сарын дөрвөн зэрэг, угтахын талын дөрвөн зэрэг, бэлтгэх магцын дөрвөн зэрэг, дутагдахын эвч, болцохын балын гурван зэрэг, дашрамдахын инга дөрвөн зэрэг, далимдахын ингүүт, дагалдахын ихлаа дөрвөн зэрэг. За энэ бол дандаа холбох нөхцөл, дандаа нөхцлөөр байна. За үүлийн тодтгоо албахын нөхцөл болохоор ирээдүйн цагийн хээ, маарын дөрвөн зэрэг, одоо цагийн агийн дөрвөн зэрэг, тагийн дөрвөн зэрэг, өнгөрсөн цагийн сан дөрвөн зэрэг байх нэ. Ингээд дандаа холбох нөхцөл. За тэгэхээр хоёр дахь нь угсруулан холбох нөхцөл. Үг, угсруулан холбох үг. Тулд, төлөө, тухай, учир, учраас, улмаас, дагуу, талаар, хүртэл, тутам, мэт, шиг, адил, өмнө, хойно, дараа, урд, эцэст гээд дандаа холбох үгнүүд байгаа. Өгүүлбэрийн дандаа холбох үүрэгтэй болсон үгнүүд байна. Гэ химээ буюу гэ химээ толгойт үгнүүд холбох үг. Гэхэд, гэсэнд, гиж, гэсээр, химэн, химээсээр үгийг цааш нь дандаа холбож, дуусгүйгаан цааш нь холбож байдаг үгнүүд байна. За тэгэхээр одоо нэг баттгал ажил, сая үзсэн хичээлээ баттгал ажиллаж үзье. За угсагдсан нийлмэл өгүүлбэрийг энэ дөрвөн өгүүлбэрийн аль нь вэ гэдгийг олж ялгаарай. Нэгт нь аргалын утаа боргилсон малчны гэрт төрсөн бие. Хоёрт нь удалгүй ихнэр лам босч өрх татан галт түлж цай халаана. Гуравт нь бороо ганц нэг тусган сайхан, борог өвс норсон байхан сайхан. За дөрөвт нь хөхөө шувуу урхнаад нонготоход энэ дэлхий юутай хааламжтай вэ? За энэ өгүүлбэрийнх нь холбох хэрэглүүрүүдийн эхлээс анхаарч хараарай. Зэрэгцэн нийлмэл өгүүлбэр ямар холбох хэрэглүүртэй байдаг вэ? Сая үзсэн хичээлээ баттгаад угсагдсан нийлмэл өгүүлбэр бас мөн ямар холбох хэрэглүүртэй байдаг вэ гэдгийг сайн анхаарч харж дасгалаа ажиллаарай. За хариулт нь угсагдсан нийлмэл өгүүлбэрүүд нь 1 буюу 5 дахь өгүүлбэрүүд нь. Малчны гэрт төрсөн бие гэдг нь захирсан гол өгүүлбэр, аргалын утаа боргилсон гэдэг нь гэр гэсэн үгийн захирагдан холбогдсон гишүүн өгүүлбэр. Малчны гэрт төрсөн бие гэд
Аргалын утаа бэргэсэн гэр гээд гэр нь гол гишүүн болоод малчныг явуулсан би гэдэг нь очиж захирагдчих байгаа юм. За 5 дахь буюу хөхөө шувуу урихнаа донготход гэдэг нь цаг заасан байц гişүү өгүүлбэр юм а. Хизээ юм бэ? Хөхөө шувуу урихнаа донготход. За дахиад нэг баттгал ажиллая. За энэ бод өгчөж авсан хүүн том болжээ гэсэн хоёр энгийн өгүүлбэрийг угсарсан нийлмэл өгүүлбэр болгож хувиргах байгаа. Миний сэтгэл догдсон, ээж лав мэдсэн. Холбох хэрэглөө, холбох нөхцөл юм уу, холбох үг эсвэл гэ хэмээ толгойт үг ашиглаж байж энийг угсарсан нийлмэл өгүүлбэр болгоорой. Сургууль тарна, би хөдөө явна. Ухаан далайн номоос ихтэй бидний сургаал үг байдаг. За угсарсан нийлмэл өгүүлбэр бүтээсний тулгаарай. Болдын өгчөж авсан хүүн том болжээ. Сан гэд энд өнгөрсөн цагийн сан байна. За миний сэтгэл догдсныг ээж лав мэдсэн. Сургууль тарахад би хөдөө явна. Ухаан далайн номоос ихтэй гэсэн эртний сургаал үг байдаг. Гисэн гэд гэ хэмээ толгойтой үг байна. За одоо үдсэн онолынхоо мэдлэгийг шалгая. Зөв бурууг тодорхойлоорой. Угсарсан нийлмэл өгүүлбэр нь гол ба гишүүн өгүүлбэрээс бүтнэ. Зөв үү, буруу юу? Угсарсан нийлмэл өгүүлбэр нь зэрэгцүүлэх холбоогоор холбогдож болно. Гол өгүүлбэр нь захирсан утгатай байна. Зөв үү, буруу юу? Тэмдэгтээ тэмдэглээрэй. Гишүүн өгүүлбэр нь гол өгүүлбэртэй аль нэг гишүүний үүрэг гүйцэтгэнэ. За зөв хариултаа. Зөв нь 1 3 4, буруу нь зөвхөн 2 байна. 1 3 буюу угсарсан нийлмэл өгүүлбэр нь гол ба гишүүн өгүүлбэрээс бүтнэ гэдэг нь үнэн байна. Гол өгүүлбэр нь захирсан утгатай байна. Гишүүн өгүүлбэр нь гол өгүүлбэртэй аль нэг гишүүний үүрэг гүйцэтгэнэ. За угсарсан нийлмэл өгүүлбэр бол зэрэгцүүлэх холбоогоор холбогддоггүй. За өнөөдрийнхөө хичээлийг улам баттгаад гэрийн даалгавар угсарсан нийлмэл өгүүлбэр видео хичээлийн тэмдэглэлийг дэвтэртэй хийгээд сурах бичгээс дэлгэрүүлэн уншиж хуудас 32 33 ажиллах өгүүлбэр гэсэн хэсгийг өгүүлбэрийн гишүүдээр зурж угсарсан нийлмэл өгүүлбэр мөн болохыг батлана. Мөн болохыг батлана гэдэг маань ямар холбоосоор холбогдсныг нь тэмдэглэнэ гэсэн үг. Мөн 33 дугаар хуудасны дасгалт 4-ийг ажиллан мэйл 2-ыг болон мессеж чатаар 3 сарын 22-ны дотор явуулаарай. За хэрвээ ном байхгүй бол энд ингээд зураг оруулж өглөө. Сайн харагдах байхаа. За баярлалаа.